Орой мэндийн үргэлжлүүлэгчтэй бизнес мэдээллийн хөтөлбөр юм бас гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн өвчин анхаарлаа хандуулна уу? Дөрвөн сумын нутагт хууль бусаар алт холбор гэж байна. Гамшигаас үүдчэн сэргийлэх чиглэлээр нээлт даалгавраа өдрийг зохион байгууллаа. Зохистой хөтөлбөр нийгмийн хамгаалалт сарайны нээлт хотхор явуурахад оллоо. Аймгийн хэмжээнд эхний 10 сарын байдлаар 1500 гаруй газар хөдлөлт бүртгэгдчээ. Хилийн бомбын үйл ажиллагаа өвлийн цагийн хуваарьд шилжлээ. Хүндэт тог шийдэл хавс сөрөнг хүндэтгэлтэйгээр эцсийн зам төвдлээ. Эдгээр хүмүүст мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа нуулна. Мэдээлж байна. Овс аймгийн Төргөн сумын нутагт бургалстан голын дагуу хууль бусаар авто болгож байна. Овс аймгийн мэрэгчлийн хилтийн байгууллага газар дээр нуч байгаа байдлаар танилцсад бургалстан голын дагуу хоёр компани хууль бусаар үйл ажиллагаа явуулж байна. Өнгөрөх 9-р сард Тарилан сумын гэдгийн нам бургалстан их газруудад хууль бусаар авто болгох үйл ажиллагаа явуулж байсан хэсэг бүлэг хүмүүсийн үйл ажиллагааг зогсоож холбогдох газрууд зогсох арга хэмжээ авч байсныг MBC телевиз мэдээллийн хөтөлбөр болон асуудал нэвтрүүлгээрээ дамжуулалтаа бүхэнд хүргэж байсан билээ. Өнөөдөр Тарилан сумд хууль бусаар үйл ажиллагаа явуулж байсан иргэн нь компаниуд Төргөн сумын бургалстан их газар бургалстан голын голдрол дагуу дахин алтугаж хууль бус үйлдэлээ үргэлжлүүлсээр байна. Овс аймгийн мэрэгчлийн хилтийн байгууллага газар дээр нуучиж байгаа байдлаар танилцхад бургалстан голын хоёр компани хууль бус үйл ажиллагаа явуулж ирсэн юм а. За өнөөдөр Овс аймгийн Төргөн сумын нутаг бургалстан гол төрчөд байж байна. Өнөөдөр бол бид бол энэ өнгөрсөн сарудад бол Тарилан сумын нутагт үйл ажиллагаа болж байгаа хууль бус алт болгогч аж ахуй нэгжүүдтэй бүгднийг алууд нь гаргасан. Гаргаа юусан тест Тэгээд өнөөдөр би бас манай байцаагчнаар Улаанбаатарт сургалт семинарт яваад ирсэн араар одоо энэ Төргөн сумын нутагт нөө Тарилан сум бос хөөгдсөн хэсэг бүлэг аж ахуй нэгжүүд бас энд ирсэн одоо энэ голын гол төрөл дотор үйл ажиллагаа явуулсан хууль бусаар алт болгож байгаа өнөөдрийн хилэн шалгалтаар ингээд газар дээр биднэртээр таарад бид хилэн шалгалтын хөгөрөнд энэ хүмүүстэй ямар их хэмжээ авах вэ? Нэг хүмүүсийн удаа алуудтан гаргаулах чийг асуудыг Төргөн сумынхан засаг даргад уламжлахаар зогсож байна. Өнөөдөр бид нөхөөс өмнө Төргөн сумын засаглалтнаас шаардлага хөрүүлсэн байгаа. Нутгтаа өөрийнхөө Төргөн сумынхаа нутгад голынхаа гол төрлийг өөрчлүүлж хууль бусаар ашигтмалт болгохыг тассан зогсоогооч, тассан зогсож үрссэн сэргийлэх үйл ажиллагааг хийгээч гэдэг асуудлыг тавьсан. Өнөөдөр манад бол Төргөн сумын засаг даргаас манад бол үйл ажиллагаа болж байгаа компани байхгүй шилсэн. Одоо өнөөдөр байдал бол ийм л байна. Та бүхэн сайн урсж байгаа усын сайн харсан байх. Өнөөдрийн Монгол улсын төрийг өнөөдөр нутгтаа, ур нутгтаа хэрэгжүүлээд Ус аймгийн Төргөн сумын ард иргэдийн сайн сайхан ард иргэдийн амьдрах эрүүл орчин бүрдүүлэх зорилготой байх хэвээр сумын засаг дарга баглууч байцагч нарын төр юу гэж байгааг нь ойлгохгүй байна. Цагдаагийн баглуу юу гэж байгаа юм? Төсвөөс мөнгө авч цалинжиж өнөөдөр явж байгаа юмс бол ийм л байдалтай байна. Одоо өнгөрсөн тарайланд уусан үйл ажиллагааг Усан аймгийн ард иргэд бол бүгд мэдж байгаа. Бас л нэг сумын засаг даргын хариуцлахгүй үйл ажиллагааг болж эцэст нь тэр нутгийн эрүүл байгаль сүйтсэн юм асуудлууд болсон. Одоо тэр байдлууд Төргөн сумд эхэлсэн байгаа юм байна. Мэргэжлийн хилтийн газрын байцаагчдын хэлж байгаагаар бол эдгээр хууль бусаар алтугаж байгаа компаниуд нь аймагта томоохон тооцогдох байлгын компаниуд мөн болохыг хэлж байсан юм а. Мэргэжлийн хилтийн газраас эдгээр хууль бус үйл ажиллагаа явуулж байгаа иргэдийг холбогдох байгууллагуудад өгч шалгуулна. Өмнө нь Тарилан сумд эдгээр компани тоног төхөөрөмжийг лацтаж бүтүүмжилсэн учраас дахин лацт гарах хэмжээг авах боломжгүй гэж байсан юм а. Нутгийн иргэний хэлж байгаагаар бол энэ компаниуд үйл ажиллагаагаа явуулж эхлээд 10 гаруй хонж байна гэсэн юм а. Тэдний хууль бус үйлдэл явуулж байгаа бургалстан гол нь Төргөн сумын нутагт байрладаг бөгөөд үүрэг нурт очиж цутаад байгаа. Энд дөр бол Ус аймагт барилгын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Амбар санаа Баян цагаан зам гэдэг хоёр компани техник хөгжүүлж урж ирсэн байгалийн юм байдлаас үүтгэж байна. Одоо энэ барилгын тусгай зөвшөөрөл барилга болох тусгай зөвшөөрөлтэй компаниуд алт хууль бус олгуулдаг юм тусгай зөвшөөрлийг хаанаас авсан мэдтгэхгүй өөр энэ дэр үйл ажиллагаа явуулж байна. Одоо өнөөдөр Ус аймгийн мэрэгчлийн хилтийн газраас ерөнхийдөө 17 оногт энэ хоёр барилгын компани тусгай зөвшөөрлийг хүчинг болгох зөвөөчлөлийн асуудлыг барилга хөтөлбөрийн яамд явуулахар явуулж энэ асуудлыг шийдвэрлэхгүй бол өнөөдөр дуртай болгоно одоо ингэч Ус аймгийн нутгийг
там болгож алтуул уралж кимд кидур аргаар баяжиж мөнгө болгох гэсэн юм хүсэлтэд автагдаж явдаг юм замбургийн байдлыг бол Ус аймгийн мэргэжлийн хэлтэр онсор бол ардны гартал юм аа. Өндөр тариалан сумын засар дээр авилгатай юмсгас зарт эрүүн гэргүй өсүүлсэн байгаа. Одоо энэ хүмүүс бол өгсөн үйлдэл чинь хуульцсан гэж бол бас энэ төргийн сумын засаар гэрчсэн мэтринд бас тодорхой юм хууль хэлтэм байгаа төгсөөр аргагүй байлтурч байгаа. Өнөөдөр Монгол улс бол төртө бол хуультай, хуультай бол бид нар хуулийнхаа дагуу юм сарх хэмжээг авч хууль зүйл болсон алтны алтаасаа тодорхой хэмжээний тэр татвар мөнгөний улсын төсөлд төлрүүлж энэ хүнд хэцүү байгаа цагт ард иргэд минь өдр хэцүү ба шүү. Хэцүү байхдын цоогн гэдний нөхдүүд, компаниуд хууль зүйлсээр килур аргаар баяжчихсан юм шүнэлт авчихсан энэ шүнэлнүүдийг өнөөдөр бид нар кэсэж тавруулахгүй. Тийм үсэс өнөөдрийн энэ комиссийн тусгаас дээр барилгын тусгаас зөвшөөрлийг суслуулах хэмжээг бол нэг яралтай авахлах хүсэлтийг бол тавьж шийдвэрлэнэ. Энэ тухай гэж бид нар бас дахин Ус аймгийн хард ирэх тавхинд ямар арга хэмжээ авч байгааг дахин тавхины тайлбарыг хэлэхсний бодолтой байна. Алтыг наваад авдрын хаин гэрчтэн нөхөн сэргэлт нэрийн дор хууль бусаар алтуугадаг үйлдэл газар олсоор байна. Хууль хилтийн байгууллагаас үйл ажиллагаагаа зогсоогоод дахин ийм үйлдэл гаргахгүй байхыг сануулад байхад сум дамжин дуртай газрын хууль бусаар алтуулбарлаж байгаа нь хэрэгс хэтэрсэн Монголын хуулийг улан дагшигсэн нэг үгээр хэлбэл цайрчсан энэ үйлдэлд орон нутгийн хуулийн байгууллагууд ягаад дөрөвт арах хэмжээ авахгүй байна вэ? Эдийн засгийн хямралтай ард иргэдийн амьдрал хүнд хэцүү байгаа энэ үед ядарсан иргэдэн газрын хуч байгалаа сүйтгэхгүй байхад задарсан томоохон аж ахуйн нэгж компаниуд нь юуны тулд хууль бус үйлдэлээр гаршин вэ? Хууль бусаар олборлсон алтнаас нэгч хувийг улсын төсөв ордоггүй эдгээр хууль бус татвар хэний халаасанд орж байна? Хуульч хороо дийлдэггүй эдгээр задарсан компаниудын нарт ямар эрх мэдэлт нь том дарга нар байна вэ гэсэн асуулт хариулт өгөхээр байна. Одоо ч энэ ямар асуулт мэдчих шүрпэс. За тэр хамаагүй. Онцгой байдлын хэлтэс улаан цагалмаа хороо одноор фицэн хүрээд ингээд Ус аймаг дахь салбар станц хамтран нээлт гаргахны өдрийг гамшгаас сэргийлэх чиглэлээр зохион байгууллаа. Энэхүү өдрийн хүрээнд иргэдэд гамшгаас хамгаалах чиглэлээр мэдээлэл хийснээс гадна онцгой байдлын газар үзүүлэх сургалтыг үзүүлсэн байна. Амгийн онцгой байдлын газар улаан цагалмаа хороо одноор фицэн хүрээлэнгийн Ус аймаг дахь салбар станц хамтран нээлт гаргахны өдрийг зохион байгууллаа. Төс өдрөлгөөр гамшгаас хамгаалах чиглэлээр төрөөс барьж байгаа бодлого үйл тогтоомжийг олон нийтэд сурчлах, гамшгаас үржсэн зэргийн хамгаалах чиглэлээр заавар зөвлөмж өгч гар явлаг материал тариах, орон нутгийн чадварыг сайжруулах чиглэлээр хүлээлгэ өгсөн, машин тээвдэх хэрэгслийг иргэдэд танилцуулсан байна. Мөн энэ үеэр иргэдийн санал хүсэлтийг сонссон байна. Өнөөдрийн нээлт гаргахны өдрөө бас онцлог болж байгаа. Энэ жил бүрийн 10 дугаар сарын 13-ныг гамшгийн эрсдлийг бууруулах өдөр гэж нэгдсэн үндэсний байгууллагын ансамблеагаас одоо 2009 оноос хойш одоо хэрэгжүүлж ирсэн. Тэгээ энэ одоо ажлын хүрээнд одоо зохион байгуулж байгаагаараа өнөөдрийн нээлт хаалганы өдрөөр онцлог байгаа. Тэгээд энэ ажлын гамшгийн эрсдлийн чиглэл, эрсдлийг бууруулах чиглэлээр бид нараас тодорхой хэмжээний ажлуудыг одоо хийж гүйцэтгэл төлөвлөсөн алуун газар аж ахуй нэгж байгууллага иргэдэд тийм ээ одоо сургалт дадлагыг одоо зохион байгуулж явуулах галын аюулаас одоо урдсан сэргийлэх чиглэлээр одоо сургалт хийж гүйцэтгэхээр ингээд одоо төлөвлөд ажиллаж байна. За дээр нь бас бид нараас нэг зүйлийг бас хэлхийг хүсэж байна. Дэлхийн зөв Монгол олон улсын байгууллагатай онцгой байдлын ерөнхий газар хамтарч одоо онцгой gov.cg гэсэн юм вэбсайт нээсэн. А энэ дөр бол иргэдэд одоо зориулсан одоо гарын авлага материал энэ дөр одоо зөвлөмж одоо гамшигтай яаж тэмцэх вэ? Гамшгаас яаж урдсан сэргийлэх вэ гэдэг энэ мэдээллүүдийг бол энэ вэбсайтанд одоо байрлуулсан. Тийм учраас иргэдэг бас эндээс энэ вэбсайт руу одоо орж гамшигтай тэмцэх тэрний тэмцэх чиглэлээр олгох мэдээллийг эндээс бас олж аваач гэдгийг бас хэлхийг хүсэж байна. На төгсгөлд нь бид нар бас зөвхөн нээлттэй хаалганы өдрөөрөө биш сар болгоны эхний 7 хоногийн 4-р өдрийг бас иргэдийг сонсож хүлээж авах юм өдөр болгосон онцгой байдлын газраас. Тэгээд энэ иргэдийг одоо хүлээ авч байгууллагынхаа үйл ажиллагааг танилцуулж иргэдэд одоо байнгын нээлттэй байдлаар ийм ажлыг одоо зохион байгуулалт бас ажиллаж байгаа гэдэг нь тэр хэлхийг хүсэж байна. Мөн энэ үеэр улаан загалмаа
хороо гамшигын хамгаалах мэдээ мэдээллийг өгснөөс гадна гамшигын дараах осол тохиолдсон үед авах анхны тусламжийн талаарх мэдээллийг өгсөн байна. Улаан загалмай хороо цаг уурын өөрчлөлтөд холбоотойгоор төсөл өдрөөр хэрэгжүүлэхээр төлөвлөн ажиллаж байна. Хүмүүр аливаа нэг байгалийн болоод гинтийн осол тохиолдсон үед анхны тусламж үзүүлэх мэдлэг чадвар эзэмшсэн байх ёстой. Тиймээс энэ чиглэлийн сургалт сурчлагыг улаан загалмай руу төлхөө зохион байгуулж байгаа юм байна. Анхны тусламжийн мэдлэг чадамжийг иргэд маань одоо хүүхэд залууч маань одоо олж авсан байх ёстой. Энэ чиглэлээр бас 10-аад одоо сургууч багш нарыг бэлтгээд энэ багш нартайгаа хамтраад одоо сургуулиуд дээр одоо үеийнгийн сургууч бэлтгэв. За тэгээд цум орон нутгийн байгууллагууд дээр байнгын сургалт явуулж байна. Ер нь гамшигын одоо урьдчилан сэргийлэх гамшигын нөхөн сэргийлэх чиглэлээр бол Монголын улаан загалмай нэмэлт олонсын улаан загалмай холбоо бол тодорхой одоо системтэй ажлыг явуулдаг байгаа. За тэгээд сүүлийн одоо 5-6 жил гэхдээ одоо бид нар аймгийнхаа 5 сургууль дээр газар хөдлөлтөөс урьдчилан сэргийлэх тийм ээ одоо бэлэн байдлыг хангах бас жижиг материалуудыг одоо хангаж өгсөн сая гаруй төгрөгийн үнэтэй сургуулиуд дээр. За тэгээд одоо энэ гамшигын одоо цаг уурын өөрчлөлттэй холбоотой одоо энэ 15-нд бас цаг уурын өөрчлөлтөөс одоо урьдчилан сэргийлэх чиглэлийн бас жижиг төсөл хэрэгжүүлэхээр бид нар бэлтгэл ажиллагаа хийгээд ингээд явж байгаа жишээтэй. Ер нь улаан цагаан бол бас төрийн одоо хүмүүлийн бодлого нэмэлт хүчин болж ажилладаг байгууллагын хувьд тэр олон одоо чиглэлийн үйл ажиллагааны бас гол зүйл нь бол гамшигын одоо менежментийн хөтөлбөр байгаа. Энэ чиглэлээр бид нар бас цаашдаа ч гэсэн зөндөө ажлуудыг санаачилж гинэ. Тэгээд өнөөдөр одоо өөрсдөө хийж байгаа ажлаа бас сурталчилж тийм ээ. Бас анхны тусламжийн зарим төрлүүдээр бас хүмүүс сонирхсан зөвлөдүүдийг зааж өгөх ийм ажлыг хийж байна. Тэгээд өнөөдөр ингэ бас үзээд бас ард түмэндээ бас галын аюул янз бүрийн усал аваар тий гал түмэрийн яаж сэргийлэх вэ, яаж хамгаалах вэ гэдэг анхны мэдвэлтэнтэй ингээд болж байна. Одоо энийг ингээд би очиад бас эмнэлэг дээр бас яриа суултаа хийдэг юм аа. Энэ сайхан юм болж байна, үзүүлэлт болж байна, гамшиг болж байна гэдээ удлын харуулж байгаа чинь их шаталтай техникта сайхан болж байна гэж ойлгоод байна. Сайхан техникта болсон юм байна. Оо энэ нэгтэн сургууль үүсэж байгаа бүлд эртээ байна. Энэ онцгой үеийн албад үнэхээр техникч хөгжсөн юм байна. Анх манай гол команд чинь манай цагдаатай нэг хамт байсан. Тэрнээс илүү хэрэгшээ техник хэрэгсэл бол асар их өндөр болсон юм байна. Хүний хүчинд үл хилэгдэх ганц зүйл бол яг арга байгалийн гамшиг зүгтэл юм. Гинтийн усал гимтэл болоод гамшиг үед хүмүүр байнгын бэлтгэлтэй байж өөрийгөө болно. Ойр тойрныхаа эрсдлээс хамгаалах чадвартай байх зайлшгүй чухал юм а. Гамшигаас урьдчилан сэргийлэх чиглэлээр хууль тогтоомж батлагтаад явж байгаа ч гэсэн иргэдийнх нь үүрэг оролцоо байхгүй бол нэмэргүй. Тиймээс энэ хуулийн талаар иргэдэд сурчлах ядаж гамшигын үед авах анхны төсөлмжийг авах мэдээллийг төлөхөөх шаардлагатай юм а. Хүний төлөө зөвхөн саяны хүрээнд зохистой хөдөлмөрийн нийгэм хамгаалалт сарын улс аймгийн бүхмөр сумд байрлах хотгорын нуурхад нээлттэй хийлээ. Энэхүү айны нээлтэнд энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 8 наад жоохон нэгж компани удирдлага ажилчид оролцсон байна. Мэргэшинэлтийн газраас явуулж байгаа хүний төлөө зөвхөн саяны хүрээнд улс аймгийн мэргэшинэлтийн газар бүхмөр сумд байрлах хотгорын нуурхад зохистой хөдөлмөр нийгэм хамгаалалт сарынхаа нээлттэй хийлээ. Нээлтэд уулуурхан чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 8 наад жоохон нэгж компани нийт 100 гаруй ажилчид албан хаагчид оролцсон юм. За өнөөдөр 10 сарын 8-ны өдөр нэрлэлийн мэдээ ерөнхий газраас манай 2015-нд бол сар болгоныг чиглэлээр сарын 8 зохион байгуулж байгаа. Күний төлөө зөв тус сарын 8-ны мөрөнд өнөөдөр нийгэм хамгаалалт хөтөлбөрийн чиглэлээр зохистой хөтөлбөр нийгэм хамгаалалт чиглэлээр өнөөдөр Ус аймагт үйл ажиллагаа болж байгаа 8 уулуурхаан аж ахуй нэгж компаниудын удирдлагууд болон ажилчдын үсэл сургалтыг өнөөдөр хотгор КХ компани дээр хийж байна. Тэгэхээр өнөөдөр бол ер нь Ус аймгийн мэргэжлийн хилтэй газраас бол энэ 20-р уулуурхаан чиглэлээр бол нэлээд анхаарал хандуулж ажиллаж байгаа. Тэрний хүрээнд бол энэ уулуурхаан ашигтнууд олдруулж байгаа. Хаагуул хийж байгаа энэ аж ахуй нэгжүүд бол ажиллаж байгаа. Ажилчдын нийгмийн асуудал, нийгмийн хамгааллын асуудал гэр зэрэг төвшөнд байна. А энийг энээр дамжуулж тухайн аж ахуй нэгж байгууллагуудын дотоодын эмнэлт гэр зэрэг байна гэдэг дээр бол бид нар энэ сарынхаа үеинд курент салбарын сургалт болно. Хориод ажлыг төлөөлөөд явж байгаа маа. Тэр ажлын мэн эхлэл болж байна өдөр сарын 8-ны нээлт бол энэ хутар хийх компанид үргэлжлүүлж өгч байна. Айрын сүүлийн 2 жилд бол ер нь манай
үйл ажиллагаа бол уулархай компаниудаар бол үйлдвэрийн нөхцлүүд бол гараад гарч байгаа. Энийг цаашаа гарахгүй байх үйднээс бид нар эрсэлсэн энэ шалгалтыг мөн зөвлөн туслах зөвлөгөө зөвлөмжүүдийг бол өгч ажилланаа. Тэмцэл өнөөдөр та бүхэн бол бас гарч байгаа. Ер нь усан өнгөт үйл ажиллагаа болж байгаа. Уул уурхай ашигтмалтуулын эрэл агуул гэж байгаа бол компаниуд бод зөвшөөрлөлтэй компаниуд бол хүн боловсруу шүүд бол нэлээд залуучсан. Тэмцэл одоо энэ залуу болсон гүшүүдийг бол цаашид бид манай мэрэгжлийн нэгтийн байгууллагатай хамтарч ажиллах аливаа нэгэн эрсдлээс хамгаалах тухайн аж ахуй нэгж иргэд энд ажиллаж байгаа ажилчдыг бол аливаа нэгэн эрсдлээс хамгаалах юм зорилготойгоор энэ сарын айны маань үйл ажиллагаа бол нэлээд идэвхтэй оролцож өвж байгаа. Энэ байгууллагууд маань шил нэлээд идэвхтэй оролцож байна. Тэгээд өнөөдөр энэ үйл ажиллагааг зохион байгуулсан хутгах шанал компани нийт ажилт нь олон хавчтад бол эрүүл ин сайн сайхан гэсэн энэ хүмүүсийн маань ажил үргэлж дээшээ байж ашиг орлын найруулж Монгол улсын төсөвт ургуулах хөрөнгө нь үргэлж нэмэгдэж байх бол тухай энд ажиллаж байгаа хүмүүсийн маань эрүүл амьдрах орчин маань илүү нээлттэй улам сайхан болох бол тухай гэдгийг бас энэ байгууллага хамт олонд хүсэе. Мэргэжлийн нэгтийн байгууллага зүгээрсэн. За харилцах баярлалаа. Зохистой хөдөлмөр нийгмийн хамгаалалт сарын энэ хүрээнд хотхрын уурхай үйл ажиллагаатай танилцж ажиллах горын болон үзүүлэх сургалтуудыг явуулж уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг адил төстэй байгууллагууд хоорондоо туршлах судалж аюулгүй ажиллагааны дөрвөн журмыг хэрхэн мөрдөх, үйлдвэрлэл хэмтлээс хэрхэн сэргийлэх талаар санал бодлоо олсон юм а. Манай аймгийн хэмжээнд нүүрс олборлох чиглэлээр 6 компани байдаг бөгөөд одоогийн байдлаар 4 компани идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Энэ кинотын албаны сургалт явуулж байгаа чинь бид их баяртай байна. Эх хим сурны нэрвнээс гол нь болохоор энэ хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны тухай сургалт явуулж байна. Энд бид ирсэн усан аймгийн мэрэгжлийн хяналт ялгынханд их баярлалаа гэдгийг хэлмээр байна. Сайн тухаар эдийн сургалтын дагуу бид бүх аюулгүй ажиллагаагаа явуулах бол усан аймгийн мэрэгжлийн хяналтын газраас явуулсан энэ сайхан хөдөлмөр хамгаал эрүүл ахуйн үйл ажиллагаанд оролцож манай жишээд бас энэ сургалт авч байгаад бас талархаж байна. За, манай уурхаан төлөөлөл энэ Бүхмөрийн сумын хотхрын уурхаа дээр өнөөдөр ирж нийгмийн хамгаалал зохистой хөдөлмөр гэдэг юм сургалт одоо хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагааны хөгжүүлэх сургалтанд оролцож байна. За энд бас бид нэр адил төстэй нөөцний уурхайнууд хоорондоо туршлагаа солилцож за тэгээд дээр нь бас энэ уурхайн бас хөдөлмөрлөдөг арга барил уулын ажил явуулж байгаа арга барил уулын ажлын горим дэглэм гэд бас зүйлүүдийг бас судалж ирлээ. За ингээд бас энэ мэргэжлийн хяналтын аймгийн мэргэжлийн хяналтын газар за энэ хотхрын уурхаас бас ижил төстэй ингээд уул уурхайн салбаруудад хөгжүүлэх сургууль явуулж байгаа нь бас бидний бас цааш цаажилт нэлээд дэм тусдад төлөвлөгцтэй юм ажил болж байна гэж ойлгож байна. Бид нар бас кичнээн ажлын чиглэл өөрчлөгсөн бас хийх арга барил уулын ажиллагаа авч явж байгаа байдал за тийг хөрсөлтийн байдал гээд ингээд бас ялгаатай юм дөндөө байх юм байна. Тэр болгоны бүгдийн нүдээрээ хараад ингээд явж байна. Энэ жилийн зохистой хөдөлмөр нийгмийн хамгааллын сарын айнд оролцож байгаа да маш баяртай байна. Энэ сарын айнд бид нэр 17 хүний үйлдэлтэй бүх ажилтнаа авчирж оролцуулсан байгаа. Тэгээ хоёр уурхаа хоорондоо байнга хамтран ажилладаг хөрс сэргэлдээ хоёр уурхаа байгаа. Тэг юм чаас бүгдгийн бүх ажилтнаа бүгдгийг авч оролцуулж туршлах зүйлж байгаа. Ийм үрдэнтэй сарын айн болж байна гэж байна. Тоосхон чиглэлээр үйл ажиллагаа явуулаад нэг 3 бас 4 жил болж байгаа. Ингээд тоосхох үйл ажиллагааг чанарыг одоо сайжруулах зорилгоор одоо 3 4 жил ажиллаж өнөөдөр бас энэ сургалтанд хүрэлцэрлээ. Энэ зохистой хөдөлмөр нийгмийн хамгаалал гэдэг сургалт бол энэ хотгор шаны хотгийн уурхаадаар явагдаж байгаа нь бол одоо их таалагч байна. Яг мэргэжлийн хяналтаас бол сар болгон одоо нэг аян явуулж байгаа. Энэ сар нь бол одоо зохистой хөдөлмөр нийгмийн хамгаалал гэсэн сэдвээр явж компаниудаас бас харилцан туршлага судалж
ингэж явж байгаа надад бол их таалагдж байна. Харилцан энэ хотгор шингаас бас авах харах үзэх юмнууд их байна. За мэрэгжлийн хилтээс явуулж байгаа хүний төлөө зөв тус аяны хүрээнд нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн аюулгүй байдлын үйл ажиллагааны талаар Өвс аймгийн Бүхмөрийн сумын хотгорын урхаа дээр сургалт явуулж байна. Энэ сургалтанд хамрагдаад мэдгүй чадахгүй байгаа зүйлүүдэд мэдэж авж байна. 8 компани оролцсон байна. 8 компаниудаас хоорондоо туршлагаа солилцсон үйл ажиллагааны талаар ярилцлага өгч байна. За тэгээ манай компани нь болохоор Өвс аймгийн Малчин сумд газрын тусны хайгуулын ажил эрхэлдэг. Mongolia Global Ус Петролиумгийн компани байгаа. Үйл ажиллагааг явуулаад 4 сар болж байна. Малчин сумд. За энэ сургалтанд суусаараа хүмүүсийнхээ хав хөдөлмөр хамгаалтын талаар тодорхой хэмжээний мэдлэгтэй болж явж байна. Мэргэжлийн хилтэй ерхий газраас энэ 2015 оны турш хүний төлөө зөв тус гэсэн 81 зохион байгуулж байгаа. Энэ барилгын салбарын чиглэлээр, хөдөлмөрийн аюулгүй байдлын чиглэлээр, эрүүл ахуйн чиглэлээр, боловсролын чиглэлээр, уул уурхай цацрагийн чиглэлээр гэж ерөөсөө энэ мэргэжлийн хилтэй газраас хэрэгжүүлж байгаа кинэлтийн чиглэл үрээрээ сарын аян зохион байгуулж байгаа маа. Энэ удаад энэ 10 дугаар сарыг зохистой хөдөлмөр нийгмийн хамгаалал нэрийн дор хөдөлмөрийн аюулгүй байдал, хөдөлмөрийн эрүүл ахуй, нийгмийн хамгаалал, хөдөлмөрийн харилцааны чиглэлээр сарын аян зохион байгуулж байна. Энэ сарын аяныхаа хүрээнд энэ дөрвөн чиглэлийнхаа, энэ дөрвөн кинэлтийнхаа чиглэлээрээ аж ахуй нэгж байгуулах, иргэдэд хэрэгтэй мэдээлэл зөвлөгөө, уралц цуглаа, гарын авлага материал тараах, сургалт явуулах гэсэн нэг олон ажлыг бүтэн ажиллаж байна. Энэ ажлууд нийтдээ 20 гаруй ажлыг энэ сард 10 дугаар сард кийж хэрэгжүүлэхээр төлөвлөн ажиллаж байгаа. За энэ ажлуудын нэг нь одоо өнөөдөр энд явагдаж байгаа хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй сургалт явагдаж байна. Энэ сургалтыг бид нээр өнөөдөр Улс аймгийн дутагт дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа хотгор компани Ухаан кемп дээр ирж явуулж байна. Энэ үйл ажиллагаанд нийтдээ одоо Улс аймгийн дутагт дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа 8 аж ахуй нэгж байгуулгын инженер техникийн ажилтнууд оролцож байна. Энэ үеэр мэрэгжлийн газрын албан хаагчид уулуурхаан чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын удирдлага, инженер техник ажилчид, хөдөлмөр аюулгүй байдлын эрүүл ахуйн чиглэлээр сургалт мэдээлэл хийж, ажил олгогч ажилчдын хооронд ирэх үүрэг болоод, хөдөлмөр аюулгүй байдлын эрүүл ахуйн тухай хуульд орсон нэмэлт өөрчлөлтийн талаарх сургалтыг хийж, гарын авлага материалуудыг тараасан байна. Улс аймгийн хэмжээ дунгаарсаар 1500 гаруй газар хөдлөлт бүртгэгдсэний 9.5 магнитуд буюу хүмүүстэй мэдрэгдсэн газар хөдлөлт байсан юм а. Манай аймгийн хувьд газар хөдлөлтийн төвтэй бүсэд хамаардаг бөгөөд тиймээс ч хязээс живж болдошгүй гамчгтай нүүр тулбал арга хэмжээнд хэр бэлтгэлтэй байгаа талаар холбогдох байгууллагаас тодорхойлсон юм а. Газар хөдлөлт бол үрдчлэн тааж мэдэх боломжгүй хүн төрөлхтөнд их хэмжээний гамшиг учруулж ирсэн байгалыг үзэгдэл юм а. Аюултай газар хөдлөлт болсон тохиолдолд их цаахгүй цөө яриа дэгдэж нийгмийн ухамсарыг доройтвол эмх зэг залдагдан цааш цаашдаа удам дамжирч нийгмийн байдлыг хяналтгүй болтол нөлөөлөх явдал гардгийг 2015 оны 1-р сарын 13-нд осон 250 мянган барилга байшин нурж амир өгсөн хүний тоо 212 мянга давж 3 сая гаруй хүнийг орхоронгүй болгосон бидэнд хамгийн том сануулгыг өгсөн гайхтын газар хөдлөлтөөс бид бэлхнээ мэдэрсэн мэлээ. Тухайн үеийн үйл явдал одоош нүдэн дарагцаарлаа. Гашин богов бодис сургамжи гайхад өнгөрөх биш ийм явдал гаргуулахгүй тулд газар хөдлөлт гэж юу болох түүний шалтгаан нөхцөл эвдэрлийн шинж байдал үр дагаврыг ард иргэдэд тайлбарлан таниулж байгалийн догшин ширүүн гинтийн зочныг өрчлөлтөн бэлтгэлтэйгээр хүлээн авч аюул учрал багтаа өнгөрүүлэх ёс зүйн сэтгэл зүйн бэлтгэлтэй болох явдал хамгийн тулгымцаа асуудал болоод байна. Манай аймаг газар хөдлөлийн идэвхтэй бүс тамардаг ихний 10 сарын байдлаар улсын хэмжээнд 9000 гаруй газар хөдлөлт бүртгэгдсэний 1500 манай аймгийн бүс нутагт бүртгэгдээд байна. Улс аймгийн хэмжээнд 15 оны 1 сарын 1-ээс 10 сарын 1-нд хүртэл 9000 гат хөдлөлт бүртгэгдсэн байгаа. Тэрний 2500-аас 2000 нь бол улс аймгийн хэмжээнд бүртгэгдээд байгаа маа. Тэгээд магнитуд нь 3.5-аас дээш одоо мэдэгдэн хүчтэй газар хөдлөлт бол Улс аймгийн хэмжээнд 9 удаа бүртгэгдээд байна. Энэ онд бол хамгийн их байна 9 удаа бүртгэгдсэн. Тэрнээс 7 нь бол тодорхой бага хэмжээгээр бол хүмүүст мэдрэгдсэн байгаа. Тэгээд энэ нь болохоор нэг 3-4 баллын газар хөдлөлтийг үүсгэсэн байгаа. Ер нь бол манай аймаг бол газар хөдлөлт идэвхтэй мэт дордог байгаа. Өмнөх онуудтай харьцуулбал бид нар бол 5 оны судалгааг харахад бол газар хөдлөлт идэвхжил маань ерөнхийдөө ингээд бөөр хий цикл маягаар явагддаг гэсэн мэл одоо бүр Увс аймгийн төв рүүгээ их идэвхжил нэмэгдээд одоо ерөнхийдөө километр нь айгүй дутгшаа орсон шүү одоо баг 10 онд чинь нэг Увс аймгаас 200-300 км гэж хөдлөлт гардаг гэсэн мэл одоо Увс аймгаас нэг 10 км 20 км гэж одоо хөдлөлт бол ерөнхийдөө дутгшаагаа бүртгэгдээд байгаа.
Энэ нас бид нарыг бас жаахан яваж байгаа л та нөгөө идэвхжил маа нэмэгдэж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө бол он жилээс жилд бол нэмэгдэж байгаа газар хөдлөлт идэвхжил бол. Үүнтэй холбоотойгоор ямар ажлууд хийгдэж байна? А ерөнхийдөө бол манай станц бол 15 оны 1 сараас бол 12 станцын одоо Монгол Улсын хэмжээнд бол 12 станцын бичлэг дээр боловсруулалт хийж байгаа. Тэгээд газар хөдлөлт болсон даруйд бол бид нар онцгой айдалд мэдэгддэг. Тэгээд ийм телевизэд мэдэгдэн, захиргаантаа мэдэгдэн. А тэр хугацаанд бол тэгээд онцгойхын бол арга хэмжээг авах бах. А ерөнхийдөө манайх бол бүртгэх одоо газар хөдлөлтийг бүртгэх станц гэж явж ирсэн бол одоо энэ оноос бол одоо Ус аймагдах салбар станц гээд одоо судалгаа шинжилгээний ажлууд хийгдээд эхэлж байгаа. Хэрэв эргэд газар хөдлөлийн тухай үнэн зөв мэдлэгтэй тодорхой хэмжээгээр бэлтгэгдсэн байвал твдэл сандрахгүй ухаалгаар хандаж амнаасаа хамгаалж чадна. Ятхад цэцэрлэг ерөнхий боловсролын сургууль болон ихтэй сургуульд газар хөдлөлийн гамшиг услын үед амнаасаа яаж хамгаалах, ямар арга хэрэгсэл ашиглах гэдгийг сургуулийн хөтөлбөрт оруулж хичээлээр дамжуулан заадаггүй тун харамсалтай бөгөөд эмгэнэлтэй. Иргэдийн хувьд газар хөдлөлийн аюул гамшиг услын үед хин хаан хантаач мэдэхгүй байгаа юм аа. Миний хувьд энэ газар хөдлөлт гамшигын аюулгүй байдлаас хамгаалах нь бол анхны мэдлэгтэй шаардлагатай юм л та. Ялангуяа энэ иргэд ялан багаас нэхлээд одоо сургуулиар нэг газар хөдлөлтийн талаар юу яах вэ? Хэн бүхэн юу хийх вэ? Сурагчны юу хийх вэ? Ард иргэдийн юу хийх вэ? А тэр засгаасаа юу анхаарах вэ гэдэг бол англи ялгч урд нь кейжэс юм да одоохондоо зарим хичээлүүд төр урахгүй байх шиг. Тэн дээр нэлээд онцгой анхаарах хэрэгтэй. Бүгч нь бол иргэн хамгаалтын шагналыг хийжсэн. Дээр бид нар анх ажилд орж яах. Иргэн хамгаалтын төрлүүрийн мэдлэгтгүй нэг сургууль алуу газар бидний нөхчөөс байх. Тэр хорсуу байрнаас өгсөв да тий. Нэг зүгээр. Хоёр дугаар нь артиментэ бол яг дийчлэн ухуулга яриа, сурчилгаа, зураг юу гэдэг яг артиментийнхаа яг ардын гэр орон газар албан байгууллагад ирж сурчилгаа бол маш сайн хэрэгтэй байж байгаа. Та бол өдөр бас сайн байна. Цэр хөдөлтгээд энэ ч бас Улаанбаатар цэгийн болж байгаа гэж яригдж байгаа. Энэ бас манай тухайн үед нь мэдээлэл тохиолдол орчих чадсан зүйтэй болж ойлгож байна. Энэ нэг иргэдэд гамшиг хамгаалах зэрэгэд энэ бас нэг гайвууд объектууд дараа зоор мойронд ураад тэмхүү мордог байсан ч тэр нь байдаг бол тэрэндээ бас хэсэг хэсэг нэг алан газар бол хүмүүс орчих юм жинд байгаа л байна. А төс устдод зохион байгуулалт юм байхгүй бол үжиж чинь тийм. Алын усны ургах тухай бол Ус аймагт байдаг юм аа. Гэхдээ бид нэр бие хамгаалахын тулд одоо газар хөдлөлтөөс одоо тэгэл доошо юу руу орно да. Бүтэлдүр дөрөнд да. Тим дарах юм жаах. Тим бол таа. Цааш дээр нь ямар ажлууд бас хийх юм зүгээр юм. Ер нь одоо ажил хийх юм бол алын усны манай бол ер нь одоо манай аймаг бол одоо газар хөдлөх хэсгийн одоо анхаардын төвд байдаг ус. Тэв учраас гомдхой харил одоо чухал хэрэгтэй байдаг гэж байна. Хизэж төхөж болох энэ аюулаас ард иргэдэд исэн мэнд авч гарах төр засгийн бэлтгэл харамсалтай тун сул байна. Мөн аюул тохиолдсон үед аврах ажиллагаа зарцуулах хөрөн мөнгөний тал дээр ч ус төржих дуртай засаг төр маань юу хийж байгаа нь бас л тодорхойгүй. Инхээр газар хөдлөлтийн аюул гамшиг болсон тохиолдолд ард иргэд хаана хинт хамтгаа мэддэггүй. Онцгой байдлын газар л ямар нэг арга хэмжээ авах байлгүй дэ гэсэн бүдэг бадаг таамаг төдий хариултын аюулын үед яаж ямаа аврахаа мэдхгүй Монгол улс бүхэл бүтнээрээ оршиж байна. Тэгвэл орон нутгийн төвшөнд энэ асуудал бүр бүрхэг байх мэдээж газар хөдлөлтийн гамшиг услын үед хүнсний нөөцийн хүрэлцээ хоргодох байр гээд бүх зүйлд ямар ч бэлтгэл байна. Өнөөдрийн байдлаар бол Улаанбаатар газар хөдлөлтөд бол одоо эрсдлийн байдал маш өндөр байна. Одоо хоргодоод нуух газар байхгүй. Найдвартай одоо бат байшин байхгүй. Зургийн баг хөдлөлтөд бол хангалттай л болчиход байна шүү дээ. Хоргодох байр гэж одоо байхгүй л юм шиг байна. Уг нь бол газар хөдлөлтийн үед нүүлгэн шилжүүлэх байр талбай бол байгаа. Аймгийн одоо аймгийн улаан гомсомыг сум сумдыг бол нүүлгэн шилжүүлэх за одоо онгоцоор аврах буух зам талбай тодтгсан юмуд бол байдаг. А газар хөдлөлт боллоо гэхэд бол одоо тэнд үзүүлэх мэрэгжлийн албадуудын гүйцэтгэх үйл ажиллагаа чиг бол тодорхой байдаг. Хамгийн гол бид нар жилдээ нэг удаа л газар хөдлөлтийн дадал сургуулийг дохойд амжуулах дадал сургуулийг хийдэг шүү дээ 3 сарын 22-нд хийж явж байгаа. А тэрүүр одоо газар хөдлөлтийн хэмжээнд ямархуу бэлэн байдалтай байна гэдэг үздэг боловч энэ чигтээ дадал сургуулийг явуулах юм бол бас хосолмод явж байгаа. За одоогөр яг бол тэр хүнсний нөөц мөс бол одоо байхгүй байна. Энийг бол цааш бий болох хэрэгтэй юм л да. Агуулгуудэдгүүр одоо аж ахуй нэгжүүд
хүсний үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж байгаа, худалдаа эрхэлж байгаа нажгүй нэгжүүдтэй гэрээ байгуулж энэ одоо тодорхой хэмжээний хүнсний нөөцийг байлах шаардлагатай. Энэ бол өөр хүнсний нөөц байн хадгалагдаад байгаа юм биш. Байн одоо сэлгэж идэг, заргаж идэг, бордож идэг. Эргээд одоо нөөцтөнд тодорхой хэмжээний нөөц нь байдаг юм шиг үгсний байдлаар ингээд төлөвлөж явах хэрэгтэй юм уу? Арга хэмжээ байдаг. Тэгэхээр нэг удаа гимгчтэй газар хөдлөлт боллоо гэхдээ манай аймгийн төвшөнд бол байдал хангалтгүй байна гэсэн үг. Тэгэл ажил бол хангалтгүй байна гэсэн үг. Хангалтгүй байгаа. Эндээ бол одоо хангалттай гэж хэлчих юм аахгүй байна л да. Манай ухаанд өвөг дээдсэн аюул газар хөдлөлт түүнийг дагалдах эвдрэл сүрэл хорхонөлийг үр хойштой гай газард орох гэсэн гурванхан үгээр сануулж анхаарсан байдаг. Амьтан газар хөдлөлтийн тохиол хүнээс илүү мэддгэн батлагдсан зүйл манай өвөг дээдс тарух зурам гих мэд нүхний амьтад олноороо дайжах, уулын хизэд гарсан сарлаг доош бүүж ирэх, нохоо гаслах, муур гэрээс алга болох зэргээр газар хөдлөлтийг мал амьтад үржилсэн мэдэрч орох гарах газар олж яддгийг ажиглаж мэддэг боломжлалтай. Гэхдээ түүнийг анзаарч мэддэг хүмүүс ховроос нь харамсалтай. Гамшигын дараа сэргийн босголтын зардал ямагт үржилсэн зэрэг хамгаалалт ажлын зардлаас хамгийн багадаа 10 дахин их байдаг дэлхийн техникийн сургамжийг бодолцсон улс орны болон орон нутгийн бодлогыг өрчлөсөн сэргийлэх чиглэлд хандуулах ажлыг системтэйгээр зохион байгуулах, холбоотлох төрийн захиргааны байгууллагуудын хамтын ажиллагааг тодорхой болох шаардлага зөвлөсөөр тавигдж байна. Манай улсын 9 сарын 25-26-ны шилжигшүүний үлийн цагийн хуваарь шилжсэн. Тэгвэл үүнтэй холбоотойгоор хилийн бомбтууд цагийн хуваартай өөрчлөлт орулсан байна. Засгийн газрын 2015 оны 3-р сарын 9-ний 82-р тогтоолоор жил бүрийн 3-р сарын сүүлчийн 7-ногийн баасан гарагаас Бямгарын шилжигшүүний 2 цагаас эхлэн 9-р сарын сүүлчийн 7-ногийн баасан гарагаас Бямгарын шилжигшүүний тэг цаг хүртэлх хугацаанд Монгол улсын нутаг дэвсгэр цагийн тооллыг нэг цагаар урагшлуулж хойшлуулах ажил үйлчлэг эхлэх цагийн хуваарийг хэвээр мөрдөж байгаа шийдвэрлсэн. Тус тогтоолын дагуу 9-р сарын 25-наас 26-ны шилжигшүүн орон даяар өвлийн цагийн хуваар шилжиж нэг цагаар ухраасан. Үүнтэй холбоотойгоор хилийн бомбууд ажиллах цагийн хуваарт өөрчлөлт оруулж 9-с 18 цагийн хооронд үйл ажиллагаа явуулж эхэлсэн байна. За, өвлийн цагийн хуваарт шилжсэнтэй холбогдуулаад хил гайлаар төсөж байгаа иргэдтэй бас цагийн хуваарийг танилцуулъя. 9-с ажиллах цаг нь болохоор өглөө ажиллаж эхлэх цаг нь 9:00-аас эхлээд 13 цаг хүртэл ажиллаж байгаа. Тэгээ 13 цагаас 15 цагийн хооронд цайны цаг. Тэгээд 15 цагаас 18 цагийн хооронд ажиллаж байгаа. Тэгээд энэ хил гайлаар зөрчиж байгаа иргэд цагаа эндээс тохируулж явахыг бас анхааруулж байна. Өмнө нь бол 10 цагаас 10 цагаас 12 цагийн 14 цагийн хооронд ажиллаж байсан. Үлийн цагаар шилжихээс өмнө 10-аас 14 цаг, 14-аас 16 цаг. Тэгээд 16-аас 17 цаг хүртэл ажиллаж байсан. Үлийн цагийн хоор шилжихээс өмнө одоо бол 1 цагаар цаг үргэлжлээд 9 цагаас 16 цагийн хооронд ажиллаж байгаа. Энэ цаг үлийн цагийн хоор шилжтэй холбогдуулаад энэ цагийг мэдхгүйгээр эндээс явж байгаа зорчигчд бас хүндрэл цагаа тохируулж өгөхгүй гэсэн хүндрэл үүсэж байгаа. Тэгээд энтэй холбогдуулаад цагаа эндээс энэ өвлийн цагт шилжсэнтэй холбоотой цагаа тохируулж авахыг хил гайлаар зорчиж байгаа иргэдэд сануулж байна. Мөн гайлын газар 2-р сарын 15-ны өдөр шинэ улаан өмцөхийн байр нь гайлын байгууллагын үйл ажиллагаа сурчлах, сүлжлэгийн хүч хэмжээг нэмэгдүүлэх, ил тод байдлыг хангах, гайлын харилцаанд оролцогчдод хууль тогтоомж талбайтай мэдээлэл зөвлөгөө өгөх, хууль сахилтын төвшинг дээшлүүлэх зорилгоор нээлттэй алганы өдрийг зохион байгуулахаар болсон байна. Энэ өдрөлгөр төс байгууллагын санхүүгийн ил тод байдлыг таниулах зорилгоор шилэн дансны хуулийн хэрэгжлийн талаар иргэдэд танилцуулах, сэтгэл ханамжийн судалгаа авах зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. За, манай Улс аймагт гайлын газар нь 2015 оны 10-р сарын 15-ны өдрийн 14 цагаас 16 цагийн хооронд Улаан Омын захын байранд, шин захын байранд нээлттэй алганы өдрийг зохион байгуулахаар болсон байгаа. Энд бас ард иргэдийг очиж сонирхсан асуулт хэрэгтэй мэдээлэл авахыг та бүхнээс хүсэж байна. Нээлттэй алганы өдрөөр манай энд гайлын гүний гайл дээр ажилладаг айцагч нар болон бусад ажилчид очиж тэнд ард иргэдийн сонирхсан асуултанд хариулт өгөх юм аа. Тийм учраас та бүхнийг нээлттэй алганы өдрлөгт очиж оролцохыг уриалж байна.
Байлын үйл ажиллагаа зарим иргэд сэтгэл дундуур явдаг нөхцөл шүүм. Энэ өдрлөөр дамжуулан иргэдэд нээлттэй мэдээллийг өгөх учраас иргэд идэвхтэй амралтад сонирхсан асуултанд хариулт авах боломжтой юм. MBC телевиз эмгэнэл илэрхийлж байна. Хүндэт багш Манкан Рагуагийн тавгсүрн нь 2015 оны 10 дугаар сарын 7-ны өдөр таалд өгсөж үр хүүхэдэд төрөл төрөгсөд хамтран зүтгэгчдэд нөхөж баршгүй гарц тохиолоо. Тэрээр 1952 онд Улс аймгийн Давс цумын тохирлог голын хөрөөнд Аргуагийн 3 төхөө бол мэндэлжээ. Улсад нийт 46 жил ажилласан бөгөөд ингэхдээ батлан хамгаалахын туслах нийгэмлэгийн Улс аймаг дахь салбарт 30 жил сангийн аж ахуй, ойн аж ахуй зэрэг газруудад тус тус ажил эрхэлж 3000 гаруй шат төрүүлж хөдөлмөр бүтээлээрээ мандалж байлаа. Төвний хөдөлмөрийн усаас өндрөөрөмлөн хөдөлмөрийн гавьяаны улаан туугинууд нь батлан хамгаалалт туслах нийгмийн алдрынуд медаль, онц тээвэрчин, ардын хувьсгалын ойн медалууд, хүндэт жуух бичих болон бус шагналуудаар шагнагдж байсан юм а. Төвнийг өнөөдөр батлан хамгаалах болон цэрэг хүчний байгууллагууд хүндэтгэл үзүүлж эцсийн замд нүдлээ. Эмгэнэл илэрхийлсэн Увс аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасаг, Увс аймаг дахь батлан хамгаалах туслах нийгэмлэг, Увс аймгийн авто сургуулиудын холбоо, Увс аймгийн Давс цумын засаг дарганы тамгийн газар нутгийн зөвлөл, Увс аймгийн Үлгийн сумын засаг дарганы тамгийн газар нутгийн зөвлөл, MBC телевиз үр хүүхэд төрөл төрөгсдөн гүн эмгэнэл илэрхийлж байна. Хэсэг санэрхлэн суртаж байгаа дараа MBC News мэдээлэл өгчлөгийг хүлээвж уснаа.